хөх тэнгэрийн дор дуу хадаан төрсөн минь. Хүй цөглсөн газраа нүцгэн хөрвөөдөг. Ингэж хэлэхээр зарим хүмүүс гайхтгал юм. Хэн хүний төрж өссөн газар шороо, салхи агаар, ургамал ногооны үнэр нь хүртэл цаанаа нэг содон соронзон мэт татлахтай. Нутагтаан очих хүртээ би яг л ихээс унсан. Хүй цөглсөн тэр газраа майхан саваа босгоно. Тулгаа тулж, галаа өрдөж, хээрийн шаргал цайгаа чанад суух. Тэр мөч үнэн хүү жаргалтай. Хацар зөөлөн элбэг салхин хүртэл миний ичээд ухын минь үнэрлэж, үсийн минь элбэж байх шиг санагдана. Энтэй тэртээд дүнхийх нутгийн минь уулс, аавын минь ханхар нүмер шиг цаанаал нэг сэтгэл дөөг. Дүрлзэх галын дэргэд хань ижил өр хүүхдүүд хамаатан садан анд найзуудтайгаа тухлан суугаад баг нас аав ээж газар нутгийн хаан тухай хуучилж домог хууч хүүрнэж үүх түүх ярина. Жилийн жилд 2-оос доошгүй удаа эхээс төрсөн тэрл ариун дагшин газраа зорж ирж эхээс төрснөөрөө хөрвөөдөг юм аа. Хүн гэдэг амтан байгалийн нэгэн бодгал болохоор төрсөн газар орноосоо гал, ус, шороо, хий, мод хэмээх 5 махбодын эрчис эрчмийг бийдээ шингээж, эрч хүчээ сэлбэж, хиймэр цогоо сэргээх зайлшгүй л хэрэгтэй гэж боддог. Сонсдог ном Эм бүхэд байршлаа.